За, бүгдэнд нь оройн мэнд хүргэе. За, би амлсан ёсоороо агуулахаа чөлөөлөөд live хийнэ гэж хэлж байсан. За, тэгээ гэр лүү ямар ч байсан нэг хөөрхөн нэлээ хэдэн хувцснууд бас оруулаад ирлээ. Тэгээ оруулж ирсэн хувцснуудаараа 50-аас 70% хямдралтай live хийнэ. За, тэгээд энэ live устаагүй байх юм болвол хувцснуудаас нь зарим нэг хувцснуудаас нь байгаа гэж ойлгоорой. Тэгээ асууж болно. Аа, тэгээд зааврын дагуу данс руу маань мөнгөө хийгээд, тэгээд page руу маань screenshot оо явуулаарай. За, тэгээд та хэдийн заримуд нь бол бас нэг харж үзээгүй хувцаснууд хямдарсан байгаа. Яагаад вэ гэхээр би чинь 3 жилийн өмнө бараг 4 жилийн өмнөөс хувцас зарж байсан учраас агуулах руу ингээд доошоо дээшээ гүйлгээд орсон хувцаснууд бас нэлээ их байна. За, тэгээд мэдээж дандаа чанартай хувцаснууд байгаа. За, тэгээд төрхийнхөө өмнө буюу одоо агуулахаа чөлөөлөөд нэг сайхан live хийгээд ер нь бол бүх юмнуудаа дуусгая гэж бодож байна. Үнэтэй хямдхан хамаагүй бүгдэнг нь дуусгая гэж бодож байна. Тэгээд ямар ч гэсэн нэг 10 сарын 10 хүртэл бол дахиж хувцсны live хийхгүй байя гэж бодож байгаа. Бүх хувцсаа дуусгаад, за тэгээд нөгөө хямдралыг маань алдахгүй, тэгээд таалагдах юм байвал аваарай. Тэгээд админ одоо өөрийнхөө чадах хэмжээгээр л юу яаж байгаа шүү. Хямдруулаад та хэддээ өгөх юм шүү. За, тэгээд яг нөгөө юу яагаарэ. Яг өөртөө таарах хувцснуудаа сайн харж байгаад авъя гэрээ. Тэгээд дээрэс нь 50-аас 70% хямдарж байгаа учраас энэ таарж ийн, энэ таарахгүй гэсэн буцаалт байхгүй. А тэгээд хувцас бол ямар ч асуудалгүй очино. Угаасаа гоё очино. За, тэгээд цөөхөн байгаа. Зарим нэг нь бол овоо хөөрхөн бас нэг 5 6 харагдаж байна үлдэгдлүүд нь Хязмаар дээр. За, тэгээ заримуд нь бол нэг хоёрхан ширхэг харагдаж байна. За, тэгээд сонголт нь мэргэн бэ гээ. Шууд зааврын дагуу данс руу мөнгөө хийгээд screenshot оо явуулаарай. Тэгээ админ өнөө оройндоо хүргэлтийг нь боогоод маргааш хүргэлтүүдийг бүгдэнг нь гаргачих байх гэж найдаж байна. За. За, би эхнээс нь өмсөөд үзүүлээд явнаа. За, тэгээд юу яач. За, миний нөгөө өнөөдөр өмсөж гарсан хувцас маань энэ байна. За, энэ хувцас болохоор манай дээр жил гарны өмнө 500 мянгаар зарагдчихсан хослол байгаа. Материал нь бол бага зэргийн stretch тэй, бүр never ever хэзээ ч бөөсдөхгүй шүү заяа. Бүр хэзээ ч бөөсдөхгүй материалтай ийм хувцас байгаа. За, залуу охидууд болон те 20 20-оос одоо жишээлбэл нэг 40 45 нас, за 40 нас, 20-оос 40 насны гоё залуу охид бүсгүйчүүдэд бол бас үнэхээр гоё харагдах байз ийм загварлаг. За, ийм гоё өмд цамцны хослол байгаа. Манай дээр 500-аар зарагдчихсан бол админ нь энийг 250 мянга болгож өгнө. За, тэгээ арзмарын хувьд бол S, M, L, XL гэсэн арзмарын сонголттой байгаа. Яг арзмаар арзмаартай таарна шүү энэ хослол нь S, M, L, XL гэсэн арзмарын сонголттой 500 мянгаас 250 мянга болж хямдруулсан. За, тэгээд өмсөгдөх нь болохоор ингээд өмсчиж болно. А дээд талын суудал нь бол нэлээ өндөр. Бас энийгээ ингээд хаагаад өмсчиж болох байз. Ийм гоё суудалтай, маш гоё материалтай, хамгийн гол нь маш гоё материалтай ийм өмд байгаа. Өмд цамц байгаа, хослол байгаа. Ингээд. За, ийм хослол байна. За, ингээд үнэ нь 500 мянгаас хямдраад 250 мянган төгрөг болоо хямдарсан байгаа. Яг энэ хослолыг авсан хүмүүст би гоё ийм юу өгнө. Саарл өнгийн бэлтгэлийн бра, бэлтгэлийн нөгөө юу? Бэлтгэлийн өмд ийм хослол өгнө. Энэ манай дээр 220 мянгаар зарагдчихсан байхгүй өмнө нь. Энэ гэхдээ цөөхөн үлдсэн байгаа. Энэ хоёрын бараг тоон тэнцүү харагдчихилээ. Тэгээ яах вэ? Дандаа худалдан авалт хийдэг хүмүүс маань авбал бас хөөрхөн ингээд бэлэгтээ өгөөд гаргая гэсэн бодол админд нь байна. За, тэгээд 500 мянгаас 250 мянга болоо хямдарчихсан S, M, L, XL размерын сонголттой материал бол тасархай ванилын материалтай ийм гоё хослол байгаа. Энэ ингээд ийм хослол байгаа. За, хараас нь бол дөрвөн размерын сонголттой байх нэ. Гэхдээ хар нь 3 ширхэг, M нь одоо S нь 3 ширхэг, M нь 3 ширхэг, L XL нь хөөрхөн 4 4 ч билүү нэг иймэрхүү цөөхөн үлдсэн байгаа. За, тэгээ энэ цамц маань ингээд кросслоод ингээд өмсчдөг ийм гоё цамцтай хослол байна. Өмд цамцтай. За, тэгээд материал бол угаасаа аймар гоё материалтай очин. Та санаа зоволтгүй бүр ийм тасарсан материалтай очин. Тэгэхээр ямар материалтай хувцас яагаад оччихвоо гэдгийг болвол. Угаасаа барьж үзээд, очихоор нь өмсөж үзээд мэдэрнэ. За, ийм S M L XL арзмарын сонголттой. За, ягаан өнгө нь байгаа. Ягаан өнгө нь болохоор би дандаа өмсдөг байхгүй нэг. Ягаан өнгө нь маш гоё. Даанч 3 ширхэг л байгаа ягаан өнгө нь. За, тэгэхээр ягааныг авах сонирхолтой хүмүүс байх юм бол ягаанаас байна уу гэж асууж байгаа бичээрэй. За, ягаан нь болохоор S 2 ширхэг байгаа, M ганцхан ширхэг байгаа шүү. За, ягаан нь болохоор ингээд өмсөгдчихнө. За, тэгэл цамцаа салгаад эд нарыг ингээ хосоор нь аваад ингээ ээлжлээ хослуулаа өмссөн ч болно. Ягаан өнгө нь болохоор маш гоё baby pink ягаан өнгөтэй байгаа. S 2 ширхэг байгаа, M 1 ширхэг байгаа. Тэгээд 500 мянгаас хямдраад 250 мянга болгоо хямдруулсан. За, админ ингээд агуулахаа чөлөөлөөд та хэдтэй зориулаад хямдрал зарлана гэсэнгээрээ зарлаж байгаа. Би тэгээд бүх юмнууд маань дуусчихаар би төртлөө 10 сарын 10 хүртэл ер нь би хувцас зарахгүй одоо. Өмсөж зүүхээс авах айгүй хэцүү байгаа. За, ягаан нь бол ингэж харагддаг. Энийг ингээ юбкын хэлбэртээ өмссөн ч болно. Над шиг ингээ гэдсээ дагуулад хэвлийгээ дараад өмссөн ч болно. Энэ хувцас бол за, ягаан өнгөнөөс нь S2 1 M байгаа, 500 мянгаас 250 мянга болоод хямдарсан. Материалын хувьд болохоор ийм гоё материалтай. Өө, би хумсаа будуулчхаад ирсэн. Аа, тий. За, ийм гоё материалтай гурван ширхэг байгаа байх нэ. Энээс нь бол за ийм өнгөтэй байгаа. За, ягаан бол угаасаа тасархай байгаа, cool байгаа зүгээр. Үнэнхээр гоё. Материал нь бол ингээд миний өмнөөс та хэдэд угаасаа очиод яригдах материал. За, бас аргагүй юм байна. Аймар материалтай юм байна гэж хэлэгдэхүйц тийм хослол байгаа. За, ягааны хувьд бол ийм байна. <clears throat> За, дараагийн өнгө нь болохоор гурван өнгөтэй байхгүй юу? Дараагийн өнгө нь болохоор ийм ivory өнгө байна. Цагаан бол биш шүү. Ivory шүү. Ivory гэж цагаанаас арай тон 2 тон цайвар гэсэн үг. Үгүй, цайвар гэнэ, бүдэг гэсэн үг. За, ийм ivory өнгөнөөс байна. S M L гэдэг гурван сайзнаас нэгнээс нь нэг, хоёроос нь хоёр ч юм уу байгаа. А S 2 байгаа, M 1 байгаа, L 1 ч илүү байгаа энэ өнгө нь. За, ivory өнгө нь ийм харагдаж байна. За, ингээл ерөөсөө яг энэ хар өмдийг хослолтой нь аваад ийм өнгөөр нь аваад ингээл өмсвөл зүгээр л тасархай дуус харагдана за юу та хэд. За, ингээд өмдний хувьд болохоор ийм байна. За, ингээд хосоороо харагдана гэсэн үг. За, S M L гэсэн арзмарын сонголттой XL бол байхгүй. Тэгээд 500 мянгаас 250 мянга болгоо хямдруулсан. За, материал бол ийм материалтай байгаа. Хэзээ ч бөөсдөхгүй, хэзээ ч тэгж сунахгүй, одоо ингээ муухай юм дарваагаад нөгөө хэлбэр төсөө алддаг штэ. Тийм юм бол та хэдэд хэзээ ч тохиолдохгүй ийм гоё хослол байна. Даанчиг цөөхөн байгаа энэ өнгө нь. За, ягаан энэ хоёр өнгийг болвол асууж байж мөнгөө хийгээрэй. Тэгэхгүй болвол бас байхгүй байх магадлал өндөртэй, цөөхөн байгаа учраас. За, энэ нь бол ингээл гоё харагдана. За, ийм би бол гурван өнгөнөөс нь гурвуулангаас нь өмсдөг. Тэгээд бүр үнэхээр гоё дурлчихсан угаасаа энэ материаланда нөгөө умбан шумбан дурлна гэдэг шиг ингэж дурлсан ийм сайхан материалтай хувцас байна. За, ийм хувцас хямдарсан. За, дараачийнх нь. За, дараачийнх нь болохоор дасгал өмсөх боломжтой. Дасгал фитнес болон йогад өмсөж болно гэсэн. Фитнес йогад өмсөх зориулалттай маш хөөрхөн юу байна. Хослол байна. За, ингээд за яж байгаа энд өмдийг би өмсөтгий. За, фитнес йогад өмсөх зориулалттай маш гоё. За, яг тэгэл гадуур ч өмссөн болно л доо. Би л өөрөө фитнес йога гэдэг байгаа болохоос биш. Та хэдийн бол дур шүү. За, энэ болохоор ямар хослол вэ гэхлээр за админ харуулъя. Шүү бай. За, бах өмсөт. За, ийм хослол байгаа. Фитнес болон йогад өмсвөл гоё харагданаа. За, ийм хослол. За, ингээ братагаа ийм өмдтэйгөө хослол байгаа. Ийм өмдтэйгөө. За, энэ болохоор манай дээр нэг жил гарan жил хагасын өмнө ч илүү 220 мянган төгрөгөөр зарагдаж байсан энэ хослол за 100 мянган төгрөг болгоо хямдруулж байгаа. 220-оор зарагдаж байсан хослолыг 100 мянга болгож хямдруулж байгаа. Арзимарын хувьд болохоор S, M, L, XL гэсэн арзимарын дөрвөн арзимарын сонголттой байгаа энэ хослол. За, хуучин манай дээр бол 220-оор зарагдаж байсан. Одоо бол 100 болгоод хямдруулж байгаа. Ингээд ийм гоё navy blue буюу ийм хөх өнгөтэй. За, тэгээд дотроо болохоор энэ хөх нь ийм поролонтой ийм гоё юу байгаа. Поролонтой. Тэгээ бра нь болохоор араасаа ингэж харагддаг. За, ийм гоё маш гоё navy blue өнгөтэй ийм хослол байна. 100 мянга болгоод хямдруулсан. S, M, L, XL гэсэн арзимарын сонголттой. Арзимар болгоно нь яг арзимартаа сайхан таарчна. Ямар ч асуудалгүй таарчна. За, тэгээд ер нь бол нэлээн сайн суналттай seamless гэдэг материал байгаа. Тийм болохоор та хэд маань яг арзимаараа хэлээд надаа яваарай. За, тэгээ 220 мянгаар манай дээр жил хагасын өмнө зарагдаж байсан. Одоо болвол 100 мянган төгрөг болгоод хямдруулчихлаа. Ингээд одоо би агуулахаа чөлөөлөх үүрэг даалгавар авсан хүн шүү дээ. За, тэгээ ингэж харагддаг өмд шүү. Өмд юу хослол хоёр шүү. За, материалын хувьд бол seamless гэдэг материал. Seamless гэдэг материал шүү. За, ийм хөх өнгөтэй байна. За, ингээд хар өнгөтэй байна. Хар өнгөтэй. Энэ яг хосоороо ингээд хар өнгөтэй бас байна. Хөх болон хар өнгөний сонголттой байна. За, ингээд мөн адилхан хар өнгө нь S, M, L, XL гэсэн арзимарын сонголттой байгаа. Яг өмсчихөөрөө маш гоё материалтай болдог ийм seamless гэдэг материал шүү. Seamless гэдэг материал байгаа. За, seamless гэдэг материалыг мэдж байгаа бол хүмүүс бараг амлахгүй дээ, биеинд нэг ийм тухтай юм өмсөөгүй юм шиг мэдрэмж төрүүлсэн ийм хувцас байдаг. За, тэгээд жил хагасын өмнө 220 мянгаар зарагдаж байсан. Одоо маш цөөхөн цөөхөн байгаа учраас 100 мянга болгоод хямдруулаад дуусгая. За, яг энэ хослолын саарлыг нь болохоор түрүүний тэр 250 мянгын хослол авсан хүмүүст нь цөөхөн хэдэн ширхэг байгаа учраас хамтд нь явуулчихъя гэж хэлсэн. Админ нь бэлгэнд явуулчихъя гэж хэлсэн. За, тэгээ ийм саарл өнгө байгаа. Мэдээж бас авахыг хүсэх юм бол 100 мянган төгрөг болгоод хямдруулцсан. За, ийм байна. За, дараачийнх нь болохоор юу байгаа вэ гэхлээр, за, дараачийнх би гоё дахиад өмсөж харуулна. За, энэ аймар цөөхөн байгаа. За, энэ хослол аймар цөөхөн байгаа. Энэ болохоор Skims дээр болохоор яг хосоороо ингээд бараг 670 хэд 80 дээр зарагддаг хослол. За, тэгээд ийм зөөлөн ийм нөгөө нэг ямар материал гэх юм бэ? Ийм зөөлөн ийм хөвсгөр ийм гоё ийм дулаахан материал заяа. Одоо өвөл өмсөхөд гоё. А биеийн тамирын хувцсны өмсөх оронд өмсөөд явдаг ер нь бол би бол гадуур өмсчдөг юм. За, тэгэнгүүтлээ төрж хөнгөрсөн хүмүүст бол мэдээж маш дулаахан. За, тэгээ ийм гоё хослол байна. За, энэ хослол маань болохоор арзимарын хувьд болохоор free size-тай байдаг. Free size-тай байдаг. А free size нь болохоор ямар арзимаар таарах вэ гэхлээр S M L-д таарнаа. XL бас таарна л даа. Яг үнэндээ бол ингээд таарчдгийг. Тэгэхдээ S M L-д төгс харагддаг ийм хослол байгаа. Энэ хослол маань болохоор манай дээр өмнө нь зарагдаж байсан нь бол бараг мэдэх байхдаа авч исэн хүмүүс нь 350 мянгаар зарагдаж байсан. Биш ээ, 350 биш шүү. Тийм 330 гээд хүргэлттэй байгаа гэж хийжсэн. 350-аар юм байна. За, 350-аар зарагдаж байсан хослол байгаа. Энэ бол за тэгээд үнийг нь болохоор юу яач. За, таллаад 160 мянга болгочих. 160 мянга болгочих. За, ингэж харагддаг хослол байгаа. S M L-д таарнаа энэ. За, тэгээ маш гоё дулаахан ийм гоё нөгөө зөөлхөн гэдэг үлээ. Ийм зөөлхөн, ийм гоё гэдэг шиг. За, энэ хослол 160 мянга шүү. За, тэгээ S M L-д таарнаа. За, ингээд авах байвал энэ бас маш цөөхөн байгаа. Энэ маш цөөхөн байгаа. За, тэгээд ингээд аваад өмсч болно. Гадуур дотор өмсөө явахад айгүй хөөрхөн байгаа биз. За, энэ ийм хослол. Манай дээр өмнө нь бол 350-аар зарж исэн. Авч исэн хүмүүс бараг мэдэх байх оо. Тэгээд одоо бол 160 мянгаар цөөхөн ширхэг байна. За, тэгээд гоё ийм хослолны гадуур мадуурын цамцыг нь ингээл тавиа шидээд өмсчихэд гоё маш гоё биеинд эвтэйхэн дулаахан ийм гоё материалтай хослол маань 160 мянга болсон шүү. За, ингээ би агуулахаа чөлөөлөх л байгаа гэж хэлсэн шүү. За, энэ хямдралыг ашиглаад гяс гяс аваарай. За, энэ болохоор ийм бор шарга өнгө гэсэн үг. Ийм цайвар одоо энэ дээр ийм бортой байгаа биз. За, ийм тедди материал гэсэн үг шүү. За, яг энэний маань ягаан өнгө нь байгаа. Аймар гоё ягаан өнгө энэ. Ийм гоё ягаан өнгө. Энэ хар даа. За, энэ ягаан өнгөнөөс нь бас цөөхөн ширхэг байгаа. S M L-д таарна, XL-д ч таарна л даа. Free size байхгүй юу? Ер нь бол 50-аас 100 кг таарна гэж явдгийн энэ хувцас. За, тэгээд энэ маань болохоор ингээд гоё байгааз. Яа. Би энээс өөрөө бүгдэнгээс нь дахиад нэг нэг шинэ өнгийг авч үлдэнэ. Одоо дахиад төрөх гэж байгаа юм чинь. Дулаахан амар гадуур дотор нөө орой моройгоор ингээ гараа явахаар айгүй гоё байдаг байхгүй юу энэ. За, ингээд энэ өнгө нь. За, ийм baby pink өнгө. Baby pink ийм зөөлхөн өнгөтэй. Энэ хар даа. За, энэ ингээд 350-аар зарагддаг байсан. 160 мянга голгой хямдруулж байгаа админ нь энэ бас маш цөөхөн ширхэг байгаа. За, ийм хослол байна. Тэгээд SSXL буюу 50-аас 100 кг-д ямар ч асуудалгүй таарна энэ хараа ингээд. За, ингэж харагддаг хослол байна. За, ийм байна. За, дараагийнх нь болохоор дараагийнх нь дөрвөн ширхэг үлдсэн байна лээ. Тэрийг нь би үзүүлье. Дөрвөн ширхэг үлдсэн нь болохоор цэнхэр өнгөтэй байгаа. Аймар гоё. Йоо, та нар манай хувцсыг ямар гоё гэж сан мэдж байгаа зү. За, цэнхрийг нь админ нь жоохон ийшилж байгаад өмсөөд харуулчихъя. За, одоо тэгээд 50 70% хямдарсан дээр нь та хэд маань өстой шүүрээ шүүрээд авна үсттэй. Одоо би тэгээд юу хэлэх вэ? Юм хэлэх илүүц байлгүй те. За, цэнхэр өнгө нь ийм гоё өнгөтэй. За, цэнхрийг нь би углаад харуулъя та хэдтэй. За, цэнхэр нь дөрвөн ширхэг байгаа шүү заа юу. За, цэнхэр нь болохоор яаж харагдах вэ гэхлээр цэнхэр нь болохоор гурван хос юм байгаа. Гурван хос юм байгаа ингээд. Энэ бол SML-д айгүй хөөрхөн харагдана. Дээд талынх нь братагаа. За, цэнхэр нь болохоор ингээ хөөрхөн юм энэ нөгөө юутайгаа подолктой гэсэн үг. За, тэгэнгүүтлээ гадна талаараа мэдээж кардигантай. За, энэ бол дөрвөн ширхэг байгаа. Энэ хямдраад 100 энэ дөрвөн байгаа учраас 180 20 мянган төгрөгийн нийл зөрүүтэй тавьчих. Дөрвөн ширхэг байгаа болохоор админ. За, ингэж харагддаг. За, энэ нь. За, ийм хөөрхөн. Тэгээ дөрвөн ширхэг л байгаа шүү. Энэ хар даа. Ийм гоё материалтай. Ийм гоё. Яахлаараа ийм гоё байдаг байна гэдэг шиг. За, ийм гоё. За, дөрвөн ширхэг байгаа. Энийг бас нөгөө нэг гүйлгээ хийхдээ асууж иж бичээрэй. Яагаад вэ гэхээр дөрвөн ширхэг байгаа учраас та хэд маань асуугаад хийнэ шүү. Маш гоё дулаахан орой үдшээр та хэд яг ингээл өмсөө гараа явчихвал маш гоё харагдана. Ингээд тийм байгаа зү. За, агуулахаас ёстой нарийн нандин юмнууд бол гарч ирж байна, ирж байна. Гэхдээ хамгийн гол нь цөөхөн юмнууд гаргаж ирлээ. Нөгөө машины дугуй мугууны ар талаар орчихсон, урд талаар байсан юмнууд гээл ингээл нааш цааш нь юмнуудаа зөөх гэж бас хэцүү байна. Манай агуулга чинь нөгөө жижигхэн учраас бүгдэнгийн нөгөө шинэ жилийн гацуур мацуур гээ баахан юм хийцэн байгаа учраас за, энэ бол дөрвөн ширхэг 3 хос тэгээ 180 мянган төгрөгөөр хямдраад энэ бас адилхан нэг 350 мянгаар зарагдчихсан. Тэгээ би нөгөө хоёроос нь 20 мянган төгрөг нийл зөрүүтэй хэлчихье, дөрвөн ширхэг байгаа учраас. Уг нь арай жоохон үнэтэй байсан. Гэхдээ хамаагүй дөрвөн ширхэг байгаа болохоор. За, дараагийн нэг маш гоё зөөлхөн гэрийн хослол байгаа. Гэхдээ би бол гадуур өмсчт юм бас. Би чи ер нь нэг жоохон хинэггүй штэ та хэд мэдж байгаа админыгаа. За, энэ өстө аймар гоё хослол заа юу. За, нөгөө SML таарах л байгаа заа юу. SML таарах л байгаа. Өөр байхгүй шүү. За, энэ хослол. Ийм зөөлхөн хөвөн даавуу гэсэн үг. Маш зөөлөн хөвөн даавуу шүү энэ бол. За, ингээд өмсөгдчихдөг би за доод талыг өмсөгдье. Шүп. Намайг бол ямар хөөрхөн юм бэ л гэж хэлнэ. Яг ингэ өмсөх. За, энэс нь энэ саарлаас болохоор S M L таарах л байгаа. Тэгээд байхгүй. За, энэ нь энэ бас гэрийн хувцас. Гэхдээ гадуур өмссөн ч гоё. Бүр ийм юу ч өмсөөгүй юм шиг заа. Бүр юу ч өмсөөгүй юм шиг материалтай. За, энэ хослол болохоор 180-аар зарагдчихсан. 90 мянга болгож хямдруулнаа энэ хослолыг. За, энэ байна. Бүр ингээд энийг өмссөн байхад та хэд бол ингээд өөрийгөө бараг юм өмссөн үгүйгээ ч мартахаар тийм гоё зөөлхөн материалтай хувцас байгаа. За, тэгээд бүр ийм тасарсан гоё зөөлхөн материалтай ийм хослол байна. Энэ болохоор 90 мянга гэж байгаа. 180-аас хямдраад 90 мянга болсон байгаа шүү. 90 мянга болсон байгаа. За, энэ бол маш зөөлхөн материалтай. За, энэнээс нэг гурван ширхэг агмаа. Гурван ширхэг байгаа болохоор би өөрөө өмсдөг юм уу, хүнд зардаг юм уу гайхаад бүр энийг бас 90 мянга болгочихъя. Тэгээ гурваас нэгийг нь өөрөө өмсчих байх ийм цоохор эрээн шүү. Тэгээ яг адилхан энэ бол ийм хөвөн даван материалтай бол энэ нэг ийм зүгээр зөөлхөн материалтай ийм. Энэ гурван ширхэг байгаа. Гэхдээ бас S M л таарах байх. За, ийм материалтай. Эндээс гурван байгаад байгаа. За, ийм байна. За, энэ бол бүр тасархай байгаа бас ингээл харагдана. Гэртээ ч хөөрхөн байж болохоор байгаа. За, нэг ийм хувцснууд байна манайхаан. За, тэгээд мэдээж цөөхөн цөөхөн байна. А нөгөө яг энэ уяатанууд нь бол хөөрхөн. За, ягаанаас нь гурван байгаа юм байна. Ivory-гаас нэг таван ширхэг байгаа юм байна. А яг энэ хослолын маань хар өнгөнөөс болохоор S, M, L, XL таарах бол овоо хөөрхөн хэдэн сонголт байгаа юм байна. Тэгээд бүх бараа маань 50%, 70% хямдарсан байна. За, тэгээ би агуулах чөлөөлөх худалдаа хийнэ хэлсэн. За, тэгээд хэлсэн учраас ямар ч байсан над дээр нэг бэлэн гараад ирсэн байгаануудыг админ гаргаад ирлээ. Тэгээд 50%, 70% тай байгаа дээр нь бас авна эзээ та хэд маань бүр ирдэг үнэнээсээ ч хямдхан гэсэн үг шүү дээ. Ер нь бол тийм болохоор ингээд авахд болно гэсэн үг ээ. Тэгээд ямар ч алдагдал байхгүй. За, тэгээд хэн хэндээ нэг наана цаанаа бүгдэнд нь тэгээ боломжтой гэсэн үг. Тэгээд ийм гоё сайхан зүйлийг бас аваад өмсөөд мэдрээд үзээрэй. Үнэхээр гоё тав тухтай, үнэхээр зөөлөн гоё гоё зүйлүүд байгаа. Тэгээ хэрвээ энэ миний яг одоо хийж байгаа live устцсан байх юм бол энэ live дээр хувцснууд дууссан гэсэн үг. Устаагүй байх юм бол зарим нэг хувцснаас нь байгаа гэсэн үг шүү. Тэгээд мессеж бичээд админда холбогдоод байгаарэ. Тэгээд асуугаад асуугаад аваарэ. За, тэгээд бүгдөөрөө оройг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.